Манайхаа би өчигдөр тэмцээнд яваад медаль аваад ирсэн. Өнөөдөр би хэлсэн тий. Хэлсэн шүү дээ. Өнөөдөр би Аймар хөөрхөн үсээ болгосон. Хүүхдүүдийнхээ үсийг ийм болгоод өгөөрэй. Хамгийн түрүүнд үсээ ийм болгосон охидууд надад файл хийгээд би эднээс хамгийн түрүүнд болсон байх аа гэж бодож ингээд репост хийгээрэй. Тэгвэл би та нарт нэгдүгээрт хоёрдугаар нэгдүгээрт танай хүүхдийн чинь нүрийг будаж өгөөд хоёрдугаарт танай хүүхдийг тэмцээнд оруулаад гуравдугаарт гоё хийх юм гол бүжиг зааж өгөөд тэмцээнд оруулна. Дөрөвдүгээрт танай охин чинь хэрвээ сайн хийж чадах юм бол тавдугаарт танай охин чинь тэр бүжгээ сайн хийж чадах юм бол медаль авна. Ойлгосноо? Энийг ээжүүд юм уу хүүхдүүд үзээд ээжүүддээ хэлээрэй. За, миний юмыг үзсэнд баярлалаа. Тэгээд жоохон олон үг сольж байгаад гимнастика хийж үзүүлээд тэгээд одоо би багшаагаа их санаж байна, гимнастикны багшаагаа. Тэгээд орондоо шатаар найз болсонд бол баярлаж байна. Аймар гоё байна. За, энэ бичлэгээ дуусгая. Баяртай. Баяртай манайхаа, баяртай, баяртай, баяртай.